Сайн масхан өрхмөнд үзэгчтэй хөтлөгч Ламаа байна. Энэ бол дэлхийн төв 7 хоногийн онцлог мэдээ хөтөлбөр. Та бүхэн мэдэж байгаачлан бид өдөр бүр хөрш зэрэгэлдээ бурайд, эрхүү, чита, якут, халимаг болон хятад өрнсөн голлох үйл явдлуудыг хүргэдэг лээ. Харин 7 хоногийн төгсгөлд шилдэг сурвалжлагуудаа сонгож үр дүнг нэгтгэн дүгнэдэг. Ингээд өнгөрсөн 7 хоногийн онцлог сурвалжлагуудыг хүргэе. 8 улс болон Оросын 41 бүс нутгийн 1900 орчим тамирчин цэвэр байгальд марафоны гараанд гарлаа. Гүгчид 3-аас 42 км-ийн зайд өрсөлдсөн бөгөөд эрэгтэйчүүдийн үнэмлэхүй аваргаар Монголын тамирчин тодорлоо. Манай тамирчин ямар амжилт үзүүлж ариун нурын иргэдэх спортын баяр хэрхэн өрнснийг эхний сурвалжлагаар хүргэе. Цэвэр байгаль марафонд хүчээ сурахаар 8 улс болон Оросын 41 бүс нутгийн 1900 орчим тамирчин гараанд гарлаа. Тамирчид 3-аас 42.2 км хүртэлх 4 зай болон бай буйхын авралдаанд өрсөлдөв. 10 км-ийн зайд Брэдийн тамирчин хөнгөн атлетикийн Оросын холбооны улсын спортын мастер Роман Траценко барайнд төрүүлж орлоо. Тэрээр энэ марафонд анх удаа төрүүлж байгаа юм шээ. Төлөвлөсөн бүхнээ хэрэгжүүлж энэ зайд төрүүлж чадлаа. Цаг агаарч таатай хөгжөөн дэмжигчид болон оролцогчид чих байна. Хүмүүс спортоор хичээллэж ийм арга хэмжээнд оролцож байгааг харах үнэхээр сайхан таатай байна. Цэвэр байгаль нь спортын арга хэмжээ төдийгүй гүйлт сонирхогчдын томоохон уулзалт боллоо. Оролцогчид сонгосон зайдаа хүчээ сорж, эрч хүч авч байгаль нурын эрэгт нэг өдрийг өнгөрүүлв. Анх удаа гүйж байгаа хэрн энд хэдэн сая удаа ирсэн юм шиг сэтгэл төрлөө. Надад маш их таалагдлаа. Байгаль нуур байна. Хэлхийн аргагүй сайхан үзэсгэлэнтэй газар. Жаахан ядрах төдий баг зэрэг салхи хүлээгээд үнэхээр сайхан байлаа. Ядарсан болохоор замынхаа нэг хэсгийг алхаж өнгөрөөлөө. Эрэгтэйчүүдийн 42 км 200 метрийн марафон гүйлтийн үнэмлэхүй аваргаар Монголын тамирчин Батэрдний ганс үг тодорлоо. Тэрээр зайгаа 2 цаг 20 минутад туулжээ. Харин эмэгтэйчүүдээс Татьяна Пискарёва 3 цаг 12 минутын амжилтаар тэргүүллээ. Тэмцээний нийт шагналын сан 1 сая гаруй рубль байлаа. Андрей Слепнев, Валерия Смольникова, Новости дня, Бургузинский район. Нисэх онгоцол нүүдэлчдийн орчин үеийн хүлэг. Улаан үдийн хуучин нисэх буудлын барилгын үүрэнд агаарын хөлгүүд ханийн зураг бий болжээ. Уран бүтээлчид нисэх буудлыг мордын уяа харин нисэх онгоцыг нүүдэлчдийн тал нутгаа туулдаг хүлэгтэй зөрлөн дүрсэлсэн байна. Энэхүү бүтээл хэрхэн төрсөн тухай дараагийн сурвалжлагаас дэлгэрүүлэн үзцгээе. Улаан үдийн нисэх буудлын хуучин барилга 43 жилийн настай. Энэ хугацаанд нисэх онгоц, нислэгийн чиглэл, нисэгчдийн үе солигдсон ч барилгын нүүр хэсэг саяхны хүртэл өөрчлөгдөөгүй байв. Олон жилийн турш хэний ч анхаарлыг татдаггүй байсан хан үндэсний өнгө төрхөөр ийхүү амиллаа. Саарал бетонын ханан дээр улаан өнгийн тэнгэрийн хүлгүүд дүрслэгджээ. Бид барилгын нүүр хэсгийг засаж өнгийг нь шинжилсэн. Өмнө нь хар хөх өнгөтэй байсан бол одоо шинэ нисэх буудлын барилгатайгаа зохицсон үзэмжтэй ногоон өнгөтэй болсон. Энэ ажлын явцад ханын зураг бүтээх санаа төрсөн юм. Шинэ нисэх буудлын цонхоор хоосон хан харах нь зорчигчдод тийм сонирхолтой биш байх гэж бодоод энэхүү гайхамшигтай бүтээлийг хийлээ. Ингэснээр хуучин болон шинэ нисэх буудлын барилга нэгэн хэвэг маягтай болсон байна. Гэхдээ хоёр барилгыг хооронд нь зохицуулах нь уран бүтээлчдийн гол зорилго байсангүй. Уран бүтээлчдийн өмнө барилгын нүрийг зөвхөн үзэмжтэй болгоо зогсоохгүй үндэсний өнгө төрхийг шингээх чухал зорилт тавигдсан. Үнийг нүүдэлчдийн дүрээр илэрхийлэх нь хамгийн оновчтой шийдэл байлаа. Үүний үед нүүдэлчин ах уй бараг үгүй болсон ч нүүдэлчдийн дүр төрх арга болоогүй. Харин цаг үеэ даган өөрчлөгдөжээ. Нисэх буудлыг бурайдууд морио уйдаг байсан уяатай зүйрлэх санаа төрсөн. Өөрөөр хэлбэл нисэх онгоцвол нүүдэлчдийн орчин үеийн хүлэг юм. Ханын зургийн загварыг боловсруулахад нисхийн салбарын ахмадууд ч оролцжээ. Тэд нисэх буудалтай холбоотой дурсамж, төсөөллөө хуваалцсан уран бүтээлчид санаа бүрийг нямбаал нэгтгэн нэгэн цогц бүтээл болгосон байна. Шууд л нүдэнд тусч байна. Энд хүрэлцэн ирж буй хүмүүст манай үндэсний өнгө төрхийг харуулах бүтээл болж. Бусад газар өөрийн гэсэн дүрслэлтэй байдаг бол бид ч бас өөрсдийн онцлогтой. Энд тал нутгийн байгаль дахиж яваа морь дүрслэгдсэн байна. Зураг надад их таалагдлаа, сайхан болж.
нисэн ирж буй зорчигчдод ч таалагдана гэж найдаж байна. Надеюсь, всем пассажирам прилетающим. Тэнгэрийн хөлгүүд ханын зургийг Бурятийн иргэний нисхийн 100 жилийн ойд зориулан бүтээжээ. 10 вагон 10 өөр зохиомж түүхэн үйл явдалд бүрэн автах мэдрэмж Ялтын галт тэрэг эрхүү хотод хүрэлцэн ирлээ. Галт тэрэгний дотор үзүүлбэр дүрс проекторын тусламжтайгаар агуу их орны дайны үйл явдлуудыг сэргээн харуулсан цаг хугацааны машин бий. Зочид яагаад нулимстай гарч ирж байгааг одоо үзье. Галт тэрэгний вагонууд дээрх зургууд дайны үеийн уур амьсгалд шууд аваачна. Харин хамгийн сонирхолтой зүйл нь дотор нь байгаа. Нэгдүгээр вагон бол инх цаг. Агаарт төмөр замын аяллаа романтик уур амьсгал мэдрэгдэнэ. Хүмүүс өөр өөрсдийн ажил амьдралд автан ирээдүйн төлөвлөгөөгөө зохиож байна. Гэвч амьдрал нь үрд өөрчлөгдөх гэж байгааг тэд хараахан мэдээгүй. Хуанлын хуудаснаа 1941 оны 6 дугаар сарын 21. Харин 6 дугаар сарын 22-нд Зөвлөлбод улсын иргэд дайн эхэлснийг радиогоор сонслоо. Энээс хойш вагон бүрд үйл явдал өөрчлөгдөнө. Энд цэргүүд фронтыг зорж байна. Нүүрэнд нь түгшүүр тодорч үл мэдэгдэх ирээдүйд тэднийг хүлээн. Гартаа зэвсэг барьжээ. Вагоны хэсэг бүр агуу дайны түүхэн үйл явдлуудын нэгэнд зориулагдсан байна. 3 дугаар эрээхийн үйлдсэн хамгийн аимшигт хэрэгүүдийн нэг бол хорих лагерууд. Вагонд зайлшгүй сүрэл хүлээж байгаа мэт хүнд уур амьсгал, намгүм орчин ноёлно. Орнууд дээр турж идсэн тамирчсан хүмүүсийн дүр харагдана. Тэдний амьдралын зам төгсгөлдөө ойртсон мэт. Нулимс шаналл бас бид орс хүмүүс хизээч бууж өгдөггүй гэдгээрээ бахархах хязгааргүй сэтгэл төрлөө. Саяхан энэ хөвчээр голын ширүүн урсгал дундах шон мэт бат зогсдог хүмүүс бий. Тэд эрүүнд шүүл өсөглөө хүчрхийллийг үл харгалзан бууж өгөөгүй гэсэн үг сонсогдсон. 10 вагон 10 өөр зохиомж дайн олон нүртэй. Фронтын дайчид эмч нар, партизанууд, эрдэмтэд, ард талын ажилчид, насанд хүрээгүй хөдөлмөрчид тэрч бүхэл амьтад хүртэл ялалтад хувь нэмрээ оруулжээ. Тухайлбал үслэг айран буюу мяулагч дивизийн авьяач бий. Чухал муурнууд бүсэлтэд байсан Ленинградыг үү болон харахнаас аварсан юм. Энэ галт тэрэг бол цаг хугацааны машинтай адил. Дотор нь ороход тухайн цаг үед бүрэн очсон мэт мэдрэмж төрнө. Энийг мультимедиа технологийн тусламжтай бүтээжээ. 50 дүрс проектор, 16 видео хан мэдрэгчтэй 12 ширээ, гэрэл дууны эффектээр дайны үйл явдлуудыг сэргээн харуулна. Лидия хэмээх бүсгүй зочдыг түүхэн маршрутаар хөтлөнө. Тэрээр зүгээр нэг аудио хөтдөж бус. Бүгд бүтэн нэгэн үеийн төлөөлөл болсон нэгдмэл дүр юм. Галт тэргээр аялах бүх маршрутын турш аудио хөдөж зочдыг дагалдана. Бичээж Лидия агуу дайны эхлэлээс хойшоо чухал үйл явдлуудыг хувийн түүх, сэтгэл хөдлөлөөрөө дамжуулан өгүүлдэг. Тэрээр аав ахынхаа тухай түүхийг ч ярьдаг. Ингэснээр аялал илүү бодит мэт, илүү хувийн шинжтэй болтгоо. Аяллаа оргил хэсэг нь Японы милитаристуудын гэмт хэргийн илчилсэн үзүүлбэр болон Нюрнбергийн шүүх хурал юм. Цэргийн алба хаагч Александр Пак энэ маршрутаар анх удаа аяллаа. Тэрээр дайны тухай бусдаас сонсож бус өөрийн мэднэ. Ямар ч тохиолдолд дайн бол эмгэнэл. Энэ эмгэнэл насан туршид үлдэж, үргэлж чамтай хамт байдаг. Тэнд очиж үтсэн хүн бүр тэр дундаа бийч хүүхдүүдтэй үүнийг хизээч бүүзээсэ гэж хүсдэг. Вагоны цаана 1945 он хүсэм хүлээсэн ялалт бас мартагдаагүй өнгөрсөн үеийн сүүдэр үзэгдэнэ. Дараагийн зогсоол нь Улаан-Удэ. Дарья Пастушенко, Иван Прокудин, специально для программы «Новости». Читаавтын уран уйлчин гөөгч бүсгүй өнгөц харахад хоорондоо нийцэмгүй мэт нямбай хатгамал марафон гүйлтийг хослуулдаг. Тэрээр спортын хувцас хэрэглээ төрлөх нутгийнхаа бэлэгдлэр чимгэлдэг тул уралдааны үеэр холоос ч танигдана. Гар урлал гүйлтийн спорт хоёр хэрхэн нэг амьдралын салшгүй хэсэг болсныг дараагийн сурвалжлагаас үзээрэй.
Хатгамлын машин бол өнөөгийн дижитал технологийн бүтээл. Харин Ирена 9 настайдаа хатгамлын хүрээн дээр анхны оёдлоо өөрийн гараар хатгаж байжээ. Энэ аюус эмээгийн талаас удамшсан байхаа эмээ маань бас ойдог байсан юм. Ямар нэгэн байдлаар игч бит хоёрт өвлөгдсөн бололтой. Игч маань ч ойдог. Үнэхээр гоёмсог кокошник уралдаг. Бид багаас гар урлал хийж үссэн бөгөөд энэ сонирхол насан туршид минь намайг дагаж байна. Ирена сонирхлоороо оёдлын сургалтанд хамрагдан дараа нь өөрийн урлагаа нээжээ. Эхэнтэй хүүхдийн хувцас Яран төрөх эмнэлгээс гарахд зориулсан иж бүрдэл ойдог байв. Харин удалгүй эрэлт хэрэгцээ тэрнээс онцгой хатгамал шаардах болжээ. Гэр бүлийн дурсамжтай мөч, чухал тоо, хайрын үг тэр дундаа төрлөх нутгаа хайрлах сэтгэлийг даван дээр мөнхлөх хатгамлуудыг захиалагчид хүсдэг болсон байна. Хүмүүс мэдээж үр байгалийн хязгаарын бэлэгдэл болсон шар улаан ногоон өнгийг хатгалан үлдээхийг хүсдэг. Тиймээс бид үнийг хүрээлсэн дүрс эсвэл энд байгаа шиг бичээс хэлбэрээр янз бүрээр ашигладаг. Ер нь ямар ч төрлийн хатгамал хийж болно. Зарим хүн үр байгалийн нутгийн онцлог үгсийг хатгуулдаг. Мэдээж манай нутгийн бэлэг тэмдэг болсон дагуурын тэрэлчийг янз бүрийн хэлбэрээр дүрслүүлнэ. Мөн альчуур, сарвчтай малгай, даван цүнх зэрэг олон төрлийн эдлэлээр хатгамал хийж болно. 4 жилийн өмнө Ирена оёдлын машиныхаа ард удаан сууж гэр ахуйн өдөр тутмын ажлаас залхахдаа шууд утгаараа ойроо зүгтжээ. Ингэж тэрний марафонд дурлах зам нь эхэлсэн байна. Юуны өмнө би өөрийнхөө төлөө гүйдэг. Энэ бүхэн ганцаараа байж ухаан бодолтойгоо үлдэхийг хүснээс эхэлсэн. Тэгээд амарч толгоогоо сэргээж эрч хүчээ нөхөхийн тулд ойроо гүйдэг болсон. Дараа нь манай нутгийн 5 км-ийн RF гүйлтэд оролцсон. Ингээд л миний гүйлтийн зам нь эхэлсэн дээ. Ирена хатгамлын машиныхаа хурдыг нэмхийн хэрээр биеийн бэлтгэлээж сайжруулан гүүх зайгааж уртасгасаар байна. Өдгөө тэрний тоглог уралд хүнд утасны дамрууд болон дурсамжит марафонуудын жинтэй медалууд нэг дор эв найртай зэрэгцэнэ. Хослуулж хийх нь тэмч хэцүү биш юм лээ. Өдөржин жижиг нарийн ажил хийгээд суусны дараа оройн бэлтгэлтэй дуртай яг үж очдог. Миний гүйсэн хамгийн урт зай бол Красноярскийн 54 км-ийн уралдаан. Би төрс өдрөөрөө гаранд гарсан. 8 цагийн туршид цоо шин замбар бүхэлдээ ой дундуур гүйсэн. Энэ бол насан туршид нь үлдэх мартагшгүй мэдрэмж сэтгэгдэл байлаа. Тэрний спортын хувцас хэрэглэл дээрх хатгамлууд ч мөн удаан хадгалагдана. Өөр байгалийн хязгаараас ирсэн марафонч бүсгүйг холоос таних амархан. Нэг удаа үр байгалийн хязгаарын бэлэгдэлтэй футболктой гүйж байхад нэг бүсгүй намайг гүйдэж ирээд хаанаас ирснийг үнэхэр житагийн мөн эсхийг асуусан. Тэр Кесикэд амьдарч байсан гэж хэлсэн. Бид хэсэг зур ярилцаж бие биедээ амжилт хүсээд цаашаа гүйсэн. Өөр байгалийн бэлэгдлийг цээжиндээ тээсэн Иренаг дэмжигчдийн багч мөн тэрнтэй хамт байна. Өнгөлөг футбол, даван цүнхнүүд тун удахгүй хэрэг болно. Тэрний дараагийн гараа байгаль нурт болох бөгөөд араас нь Москвагийн ээлжид марафон хүлээж байна. Саппорт болон эртний уламжлал халимагт Бадамлын ухаа цэцгийн 5 дахь удаагийн ойн наадам боллоо. Оросын бүс нутгууд болон бусад орноос ирсэн зочид ариун цэцгийн дэлгэрхийг харах, үндэсний хоол амтлах Саппортын уралдаанд оролцохоор Каспийг зоржээ. Наадам хэрхэн өрнөснийг дараагийн сурвалжлагаас хүлээн авч үзсэн үү? Яган дүүрэг Оросын өнцөг булан бүрээс ирсэн зочдын анхаарлыг дахин татлаа. Энд Каспийн хязгааргүй уудам усан мандлын дунд Бадамлын ухаа цэцгийн 5 дахь удаагийн ойн наадам эхэллээ. Наадмын нээлттэй Бадамлын ухаа мэндэлсэн нь театрчилсан удирдгал болон усан дээрх сэтгэл татам үзүүлбэрээр эхэлжээ. Энэхүү тоглолт нь үндэсний гүн гүнзгий агуулгатай атлаа зочин бүрт нээлттэй баярын уур амьсгалыг бүрдүүлсэн юм. Халимгийн тэргүүн Баду Хасиков наадмын зочдод мэндчлэгээ дэвшүүлэхдээ баяр жил бүр улам өргөжж улс орны өнцөг булан бүрээс улам олон зочин татаж байгааг онцолжээ. Мөн Бадамлын ухаа цэцэг халимгийн соёлд онцгой ач холбогдолтойг тэмдэглэв. Бадамлын ухаа бол бидний хувьд зүгээр нэг цэцэг биш. Энэ бол дэсвэр хатуужил, мэрэгэн ухааны бэлэг тэмдэг, усны хүнээс тэмүүлэн ургаж, жинхэнэ гоо үзэгслэн ариун чанар, тууштай хичээл зүтгэлээс төрдгийг жил бүр бидэнд сануулдаг гэж Хасиков хэлжээ. Бадамлын ухаа цэцгийн наадам халимгийн нэрийн утас болсон. Зочид халимгийн талаар улам ихийг мэддэг болж байгаа.
Алтан зуул бадамжийн ухаан цэцгийн наадам зэрэг арга хэмжээг манай улсын нийслэл Москва хотод сурталчилдаг. Олон халимгийн талаар мэдж авч байгаа нь маш чухал хэрэг. Энэ манай хөгжилд шууд нөлөөлдөг. Иргэд цуглан нэгдэж дэмжиж, дэд үтц сайжран шинэ орон зай бий болж орчин тогтчиж байгаа талаар би холбооны төвийн хамтран ажиллагчдаагаа хуваалцдаг. Энэ бүхэн бид нэгдэж ажиллаж чаддаг, төлөвлөгөө гарган хэд хэдэн алхмын цаадахыг хардаг гэдгийг харуулж байна. Тиймээс бидэнд итгэж тусалж болно. Сорилт бэрхшээлтэй цаг үе хэдий ч халимаг бүх салбарт хөгжлийн замаар итгэлтэй урагшилж байна. Наадмын гол үйл ажиллагааны уламжлал ёсоор Лаган Сап Челленж 2026 Сапсёрбангийн бүгд найрамдах улсын нээлттэй тэмцээн байлаа. Тэмцээнд Москвагаас Махачкала хүртэлх хотуудын тамирчид төдийгүй Белорусын төлөөлөгчид ч оролцжээ. Хүссэн хүмүүр йогоор хичээлж дараа нь Янган өнгийн цэцгийн нахианд ундуурхөн нам гүм ус замаар Сап тавцангийн тайван аялал хийх боломжтой байлаа. Халимгийн үндэсний хоолны амталгаа, тоодо бичгийн сургалт, үндэсний хөгжмийн их шигэн зочдыг ойрд Монголын ертөнцийн түүхээр аялуулсан байна. Үнэхээр үзэсгэлэнтэй, хүмүүс цуглаж баяраа тэмдэглэж байна. Ийм арга хэмжээ маш хэрэгтэй, хүмүүсийг ч нэгтгэдэг. Би ийм баяр наадмыг зохион байгуулахыг бүрэн дэмждэг. Ийм арга хэмжээ надад таалагддаг. Дахин оролцмоор санагдаж байна. Манай хотын талаар улам олон хүн мэддэг болж байгаад бид баяртай байна. 5 дахь удаагийн бадамжийн ухаан цэцгийн наадам халимаг бусдыг чаддгийг дахин баталжээ. Энэ нутаг байгаль, спорт болон нүүдэлчин ард түмний гүн түүхтэй нэгдэн нийлэх ховор мэдрэмжийг зочдод бэлгэлдэг. Наталья Доржиева, середина земли, Калмыкия. Хятад найруулагч дэлхийн 2 дугаар дайны төдийлөн олон танигдаагүй үйл явдлын тухай киног Москвад бүтээж байна. Киноны гол үйл явдал Хятадын зүүн хойд нутагт хоригдож байсан холбоотны орнуудын цэргүүдийг чөлөөлсөн түүхийн тухай өгүүлэх юм. Энэ түүхийг яагаад мартаж болохгүй? Кино хизээ нээлттэй хийхийг манай сурвалжлагаас үзээрэй. Зураг авалтын баг Оросын нийслэлд 10 хоног ажиллах төлөвлөгөөгөө хэлэлцэж байна. Хийх ажил их хөтөлбөрийг минут бүрээр нарийн гаргажээ. Орост бид зөвлөлтийн зэргүүд олзлогдохстыг чөлөөлөх үед удирдах байсан занждын үр удамтай ярилцлага хийж байна. Цуслангийн байшинд нь зураг авч архивтай ажиллана. Бодит орчинд хийх зураг авалтч маш чухал үүрэгтэй. Мартагдсан генерал бүрэн хэмжээний баримтат киноны найруулагч Фан Ли дэлхийн 2 дугаар дайны түүхийн төдийлөн олон танигдаагүй хуудсуудыг дахин нээж байна. Киноны нэр утгаа шууд илэрхийлж байна. Холбоотны орнуудын олзлогдсон цэргүүд үнэхээр мартагдсан. Холливуудын нэг ч кино энэ түүхийг хизээж харуулж байгаагүй. Түүхэн кинонд зөвлөлт Хятадын цэргүүд хамтран Хятадын зүүн хойд нутаг дахь холбоотны орнуудын олзлогсдын хуаранг чөлөөлсөн 8 дугаар сарын шуурга ажиллагааны тухай өгүүлнэ. Бид Америк болон Филиппинд очиод ирсэн. Гол ажил бол ярилцлагуудын зураг авалт. Ярилцлага маш их учраас тоог нь хэлж мэдэхгүй байна. Найруулагч биднээс яриаг албан ёсны хэм маяг тодорхой форматаар авахыг хүсдэг. Найруулагчийн Москвад уулзаж байгаа киноны бааtruуд бол чөлөөлөх ажиллагааг зохион байгуулахад чухал үүрэг гүйцэтгэсэн домогт цэргийн жанждын өрөөдм юм. Тэдний дунд маршал Малиновскийн охин маршал Захаровын ач охин маршал Василевскийн 30 хүү бий. Найруулагчийн хувьд кинонд дурсамжаас гадна түүхийг бүтээлсэн хүмүүсийн амьдарч байсан цуслангийн байшин, гэр орны уур амьсгалыг харуулах нь чухал юм. Хүмүүс түүх сонирхон сайн хэрэг, сонирхох хүрээн өргөн байх тусмаа бүр сайн. Тэрчлэн төрөл төрөсөд нь зөвхөн өөрсдөд нь хадгалагддаг ховор материалыг найруулагчид үзүүлжээ. Эдгээр материал түүхэн киноны үнэн бодит байдлыг батлахад хэрэг болно. Москва дахь зураг авалтын байршлууд киноны хувьд онцгой чухал байлаа. Учир нь хүмүүсийг аврах ажиллагааны түүх чухам Москвагаас эхэлсэн бөгөөд хотын архивуудад хосгүй баримт бичгүүд хадгалагдаж байна. Тухайн үеийг гэрчлэх ховор баримтуудыг Москвад судлаач, түүхч, архивчдаас бүрдсэн бүхэл бүтэн баг ирж хааж кинонд зориулан бэлтгэжээ. Тэрчлэн Хятад Америкийн архивын мэдээллийг баяжуулахын зэрэгцээ тухайн үйл явдлыг зөвлөлтийн талаас хэрхэн харж байсныг ойлгохын тулд гэрчүүдийн мэдүүлэг шаардлагатай байв. 70-80 жилийн өмнө зөвлөлт Америк
Хятад маш сайн хамтран ажиллаж байсан. Тэр жилүүдэд бие биедээ тусалж ялд байгуулахад харилцан дэмжлэг үзүүлсэн. Хэрвээ ийм хамтын ажиллагаа байгаагүй бол 1945 оны ялалт байхгүй байж мэднэ. Дипломат корпусын төлөөлөгчдтэй ярилцлага хийхээр киноны зураг авалтын баг Москвад дахин ирнэ. Кино ойролцоогоор 2 цаг үргэлжлэх бөгөөд эх оны 9-р сард нээхээр төлөвлөсөн байна. Энэ кино бүх улс оронд ач чухал ач холбогдолтой. Манай дэлхий дээр хүний амьдралд хамгийн чухал зүйлс нь дайн бус, инх тайван гэдэг орчин үеийн үзэгчдэд харуулахыг бид хүсэж байна. Екатерина Глазунова, Варвара Кривчикова, Павел Глазунов, CGTN, Москва. Хятад улс эрүүл мэндийн аялал жуулчлалын дэлхийн томоохон төв болон хөгжиж байна. Гадаадын өвчтнүүд бага зүслэх дэмжлэгээ хийлгэхээр Гуанчжоугийн эмнэлгүүдийг зорддог болжээ. Гадаадын иргэдийг дэмжих тогтолцоо хэрхэн ажилдаг, өвчтнүүд яагаад бүд найрамдах Хятад ард улсыг эмчилгээ хийлгэх орноор сонгож байгааг төгсгөлийн сурвалжлагаас үзнэ. Оройн 11 цаг Гуанчжоу хотын Байюн олон улсын нисэх бодолд Индонезийн нийслэл Жакартагаас нислэг ирлээ. Зочдын дунд Хятадд дэмжлүүлэхээр ирсэн гадаадын өвчтнүүд бий. Сүүлийн жилүүдэд бүгд найрамдах Хятад ард улсад дэмжлүүлэх аяллаа талаар дэлхийд даяар нийгмийн сүлжээгээр улам их ярих болжээ. Эрүүл мэндийн улсын хорооны 2025 оны мэдээллээр гадаадын иргэдэд үйлчилгээ үзүүлдэг Хятадын томоохон эмнэлгүүд хилийн чандаас ирсэн 128 сая өвчтөн хүлээн авсан байна. Энэ үзүүлэлт 3 жилийн дотор 73.6%-аар өсжээ. Өмнө нь зах зээлийн яв зүүх хүрээг хамардаг байсан энэ үйлчилгээ өдгөө эрүүл мэндийн аялал жуулчлалын хурдцтай хөгжиж байгаа чиглэл олжээ. Маргааш өглөө эмч нарын үзлэг эхэлнэ. Доктор Пин Сяочи сүүлийн 10 жилд гадаадын өвчтний тоо эрс нэмэгдсэн бөгөөд тэдний ихэнх нь зүүн өмнөд Азиас ирдэг гэж ярьлаа. Тэдний нэг нь Индонезийн иргэн Рональд юм. Один из них Рональд, пациент из Индонезии. Бид баг зүслэх дэмжлэгээ болон хавдрыг хөлдөх аргыг ашигласан. Эмчилгээний эхний шатны дараа үр дүн гарсан нь харагдаж байна. Эмчилгээ маш сайн. Эмч нар сайхан сэтгэлтэй анхаарал халамжтай. Би тэдэнд талархаж байгаа. Эхний эмчилгээ өвдөлттэй байсан ч байдаг л асууд. Одоо өвдөлт арилж биеийн байдал сайжирсан. Эх 7 хоногт эмчилгээгээ үргэлжлүүлнэ. Энэ дэмжлэгийн нөхцөл маш сайн. Энэ дэмжлэгийг хийлгэж байгааг хараад санаа амар байна. Рональдын түүх нийтлэг хандлагыг илэрхийлж байна. Орон нутгийн эмч нарын хэлснээр эх орондоо эмчилгээний сонголт багтаа гадаадын өвчтнүүдэд Гуанчжоугийн эмнэлгүүд найдвартай бага зүсэлт эмчилгээний харгуудыг санал болгодог. Мис засал төгс болсон. Өвчний голомтуудыг бүрэн арилгасан. Рональд сар орчмын дараа эмнэлгээс гарчээ. Түүний эмчилгээ Гуанчжоу хотын эрүүл мэндийн аялал жуулчлалын хөгжлийн шинэ үе шаттай давхацсан байна. 4-р сарын 29-нд Тус хотод дэмжлэгийн хөтөлбөр хэрэгжүүлж эхэлжээ. Хөтөлбөрт 12 шинэ арга хэмжээ багцны зэрэгцээ тусгай төв нээсэн байна. Энэ бүхэн гадаадын өвчтнүүдийн визийг бүрдүүлэх, эрхээс нь өмнө захимаар зөвлөгөө өгөх, төлбөр тооцоог хялбар болгоход чиглэжээ. Эрхээс өмнөх үнэлгээнээс эхлээд эмнэлгээс гарсныхан дараа гадаадад өргөжлүүлэн хянах хүртэлх бүхий л шатанд өвчтнүүдийн хүнс суртлын хүндрэлээс чөлөөлсөн. Эмнэлгийн технологийн хөгжил болон захиргааны дэмжлэг сайжирснаар Хятад улс хил дамсан эрүүл мэндийн аялал жуулчлалын дэлхийн томоохон төв болон хөгжиж байна. Мэргэжилтнүүдийн үзэж байгаагаар энэ нь Хятадын үйлчилгээний экспортын шинэ ирээдүйтэй чиглэл юм. Александр Яровой, Аарон Лю, CGTN. Ингээд нудагийн дугаар өндөрлөж байна. Ice Global сувгийг үзэж зөвхөн Монгол төдийгүй хөш орнуудад өрнөж байгаа үйл явдлуудын мэдээллийг цаг алдалгүй хүлээн авч үзээрэй. Та бүхэнтэй хөтлөгч Ламаа байлаа. Эх 7 хоногт эргэн уулзъя.